1 1 1. За. Тэгэхээр update ажлыг танилцуулъя. Update-нд юу оруулсан бэ? Ажилчдын албан тушаал болон одоо энд харагдж байгаа миний хэсэгт албан тушаал болон тохиргоо хэсэг дээр эрх оруулах гэдэг үндсэн цэсүүд нэмэгдсэн байгаа. За, энэ дээр албан тушаалыг ерөнхийдөө систем албан тушаалаас нь эхэлж оруулаад шинэ тушаал өгөөл эхэлнэ гэсэн үг. Одоо албан тушаал дээр эхний ээлжинд тэ өөрсдийнхөө хэрэгтэй албан тушаалыг бичээл энэ дээр юу ч хийж болно. Жолооч. А код дээр нь энийгээ дахиад латинаар биччихнэ гэсэн үг. Энд яг хүссэнээр бичиж болно, гэхдээ латинаар биччихвэл амар гэсэн үг. Тайлбар хэсэг дээр энийгээ хоосон үлдээж болно. Энэ хоёр нүдийг хоосон үлдээж болно. Шаардлагатай бол тайлбар хэсгийг нэмэлтээр бичиж болно гэсэн үг. За, ингээ хадгалчихна. За, тэнгүүт манай оруулсан мэдээлэл минь энд ороод ирж байгаа. Энийг засаж болно, устгаж болно. За, дараагийн алхам нь болохоор тохиргоо хэсэгт эрх тохируулах гэж байгаа. За, энэ яадаг вэ гэхээр саяны оруулсан албан тушаалууд дээр ямар ямар меню, ямар ямар үйлдэл хийх вэ гэдгийг нь одоо хянаж зааж өгч байгаа гэсэн үг. Одоо энэ тогооч гэдэг албан тушаалтай хүнд хэдүүлээ гал тогоог нь чеклээд өгч болно гэсэн үг. Өшөө за шаардлагатай захиалга авах ёстой гэвэл зөвхөн захиалга авахыг чеклээд өгч болно гэсэн үг. За, бараа материалтай харьцна гэж үзэвэл барааныхаа үлдэгдэл, ангилал, жагсаалтыг бас чеклээд өгчихнө гэсэн үг. Энэ мэргэжилтэй хүнд ямар энэ ажлын мессенд дээр хүнд ямар ямар меню харагдах хэрэгтэй вэ гэдгээ өөрсдөө ингээд сонгоод өгч болно гэсэн үг. Одоо ингээд хэрэгтэй менюнд чеклэлээ. Энийг ингээд бүгдийг ингээд хадгалчихна гэсэн үг. За, ингээд хадгалсныхаа дараа дараагийн ээлжинд ажилчдынхаа жагсаалт руу орж байгаа. За, ажилчид дотроо хэдүүлээ шинэ ажилтан нэмж болж байгаа. Одоо тийм Галт Бат. За, энийг нь Дорж гэчээ. За, нууц үг 1 2 3 гээл. Одоо энэ дээр дэлгэрэнгүй мэдээлэл дээр албан тушаалаа сонгож өгөөд хэдүүлээ тогооч дээр нь сонгоод өгчээ. Төлөвийн идэвхтэй болгоод ингээ хадгалчихнаа гэсэн үг. За, манай оруулсан за энэ нэвтрэх нэр нь Дорж гээд өөрийнх нь нэрээр орчиж байгаа. Тэгээд нууц үг 1 2 3 энэ мэдээллүүд нь ингээд ороод ирж байгаа гэсэн үг. Одоо энэ хэрэглэгчээр хэдүүлээ нэвтэрч үзээд шалгачээ. Дорж нууц үг 1 2 3. За, одоо энэ хажуу талын энэ меню хэсэг дээр түрүүний бид хэдийн чеклсэн менюнууд ингээд яг энэ хүнд хэрэгтэй, энэ хүний хийх ёстой гэсэн зүйлүүдийг энд ингээд гаргаад ирж байгаа гэсэн үг. Манай хүн тогооч гал тогооны мэдээллүүд, бараа материалын мэдээллүүдтэй зөвхөн харилцаж болно гэсэн үг. Хамгийн өнөөдрийн байдлаар хамгийн сүүлийн update ийм update болсон байна.